За, яг хиймэл оюун гэж яг юу юм бэ? Бодит оюуныг машины аргаар үүсгэсэн програм байгаа. А энгийн програмаас юугаар ялгаатай вэ гэхээр сурах чадвартай. Наад цөмийн зэвсэг гэж ярьж байгаа зүйл чинь хиймэл оюунтай харьцуулах юм бол хажууд нь бол ерөөсөө цөмийн зэвсэг зүгээр чавх зэвсэг болчихлоо шүү. Хиймэл оюун ухаан бол тухайн хүний оюун ухааныг удирдах боломж бас байгаад байгаа байхгүй. Зөв ашиглах юм бол одоо юу гэдэг юм, бидний хөдөлмөрийн бүтээмжээ хэд дахин өсгөх боломж бид нарт байгаа. 19 дугаар зуун бол техник технологийн эрен байсан. Техник технологийн зуун байсан. За, энэ 19 20 дугаар зуун гэдэг чинь ерөөсөө техникийг хэн сайн эзэмшиж чадна, тэр илүү манлайлж ирсэн. Тэгэл яг. 20 дугаар зуун бол ер нь техник технологи дээдсэхдээ тулаад ингээ байж идэл чинь 20 дугаар зууны төгсгөлөөр чинь компьютерийн мэдээллийн 90 зуунд хүрээд ирсэн шүү дээ. 21 дугаар зуун чинь яг мэдээлэл технологийн 90 зуун гээд байж байсан чинь нано технологид бариад тавиад өгчөж байгаа. Тийм. Нано технологи одоо нэг хэдэн жил нэг ер нь хагас зуун жил барилдаж авах нь уу гэсэн чинь гибрид технологи ингээд технологиуд ч улам хөгжөөд тэгэхээр одоо бүр хиймэл оюун дээр хүрээд ирлээ. Энэ бүр цаашаа хөгжлөгдвөл бүр айхтар юм дээр том шинэчлэгдэж явах нь шүү дээ. Хиймэл оюун ухааны хөгжил бол одоо дөнгөж гараан дээр байгаа. Тийм. Хиймэл оюун ухаан эхний шатан дээр байгаа ч гэсэн маш чадвартай ажиллаж байгаа гэсэн. Цаашаа хөгжих юм бол бүр илүү том, илүү дэвшилттэй одоо янз бүрийн технологиуд бол гарч ирэх юм болов. 3 сая 500 мянгуулаа сайхан ашиглаад сайхан хэрэглэх боломж байгаа юу? Нэг хүн өөрийнхөө ажлын бүтээмжийг 100 дахин нэмэх боломжтой, тий. Тэгэхээр юу гэдгийг бид нар чинь 3 сая хүнтэй, тий. 3 сая хүнтэй. Тэгэнгүүт нэг хүн өөрийгөө 100 дахин хувилах чадвартай юм бол бид нар 300 сая хүн амтай Америк улс шиг хүчтэй улс дэлхийд болох боломж байна гэж үзэж байгаа. Бид нар 13 дугаар зуунд одоо хамгийн сүүлийн үеийн ажиллаж байсан шиг яг бид нар шинэ гарсан технологи болгон их буу, тий, гар буу ч юм уу, тий. Дараа дараагийн зэвсгүүдийг бүгдийг нь яг ижилхэн эзэмшиж байсан бол бид нар дэлхийн талаа эзэлсэн хэвээрээ л байх байсан болоо гэж боддог байхгүй.